Өнөөдрийн байдлаар төрийн болон төрийн өмчийн оролцоотой 87 компани ажиллаж байна. Энэ жил төрийн өмчийн 5-6 компаниг тус хорооноос шалгажээ. Цаашид төр тариалагдах бүх компаниг шалгана гэдгийг мэдэгдэж байна. Тэр 10.8-80 дөрийн 95% нь 29 компани төрөл байгаад байна. Хамгийн их өрөвл яг банкны системтэй болооч төрийн мөнгөгээд хөгжлийн банк 6.4-80 байгаа. Тэгээ бусдууд нь бол тэр 20.8 том компани төр гарч ирдэг. Энэ компаниудын үлдсэн 4-5% нь бол тэр 50 гаруй компани төр байгаа. Ийм төрийн өмч 87 компани. Төрийн болон төрийн өмчийн оролцоотой компаниудаас их хэмжээний үртэй топ 5 байгууллагыг нэрлсэн байна. Тодорхойлбол өнгөрсөн оны 4-р улирлын байдлаар буюу бодит үзүүлэлтээр Хөгжлийн банк 5.7-80 төгрөг, Төрийн орон сууцны корпорац 325 тэрбум, Төрийн банк 1.5-80 төгрөг, Эрдэнэт үйлдвэр 616.3 тэрбум төгрөг, Монголын иргэний агаарын тээвэр буюу МИАТ компани 313.7 тэрбум төгрөгийн үртэй байна. Цаашдаа удирдлагуудыг нийгэмд ил тод нээлттэй зарлж ямар хүн удирж ирсэн, ямар одоо хүмүүс түүзэн гişүүд нээсэн, энэ компанийг өрөнд оруулсан юм уу, ашигтай ажилуулсан юм уу гэдэг нийгэм мэджээ гэх чинь энийг ил тод зарлж байгаа. Тэгэхгүй бол тэгэл одоо нөгөө төр юм жизэнгүй гэдэг тэр менежмент дээр цааш тайжруулахгүй. За бас нэг баримтлаад байгаа зөвлөгөл ер нь 6 сар захирлуудын контрактын гэрээг 6 сараар болчих хийсэн. Тодорхой хугацаанд үр дүнгийн ажлын дүгнэ, 6 сараар жилээр дүгнээд ажлын шахаж шахаж явь. Тэгэхгүй захирал бол одоо би юу ч хийж болно гэсэн юм систем байхгүй. 50 сая төгрөнөөс дээш гүйлгэний үүдэг бол заавал түүз дээр мэдээлэл хийж тайлбарлаж гүйлгээ хийдэг байа. Тэгэхгүй бол ингээд одоо төрийн өмчийн компани захирлууд дураараа загнадаг ийм тогтолцоо цааш тавиаж болохгүй. Байгууллагын бүхэлдээ хямарч тууцын гишүүд болон захирлууд нь цалингаа тогтмол авч байдаг систем энд байгааг онцлсан юм. Төрийн өмчийн хорооноос нэг хүн 2-оос илүүгүй компанид тууцын гишүүнээр ажиллах ёстойг журмалжээ. Ийхүү төрийн өмчийн байгууллагууд ашигтай ажиллахаас илүү үр зээлд дарагдаж байгаа байдлыг цаашид ил тод мэдээлж байхаар боллоо.